Хүргэн ах дагуун сүрэн дээр цэргийн баярын мэндийг хүргэе гэж дүү Мягмар сүрэнгээс нэсэн хүндэтгэл элгэснийг зориулахаар дахин залгаж байгаа. Баруу. Байна. Сайн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан хаварчиж байна уу? Сайхан хаварч. Сайхан даваа сүрэн мөн үү? Тийм ээ. За, даваа сүрэндээ юуны өмнө Монгол улсад орчин цагийн зэвсэг түлхэн үүсэн байгуулагдсаны түүхэн яруу алдарт 104 жилийн Монгол цэргийн өдөр эр цэргийн баярын мэндийг юуны өмнө хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. За, өчигдөр бол залгаад утас аваагүй учраас өнөөдөр тань руугаа дахин залгаж байна. Хэнээс хаанаас элгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? За, манай дүү нар мөн юм болов уу? За, тэгэлгүй яах вэ? Туурга тусгаар эх орныхоо тулах хүч, түших багана, итгэх итгэл, бахархах бахархал болсон эрхэм ах даа. Монгол улсад орчин цагийн зэвсэг түлхэн үүсэн байгуулагдсаны түүхэн яруу алдарт 104 жилийн он гал халуун баярын мэндийг хүргэе. Эрхэм ахын маань үйлс бүхэн дэлгэрэн мандаж сансандаа хөрс харвааснан атгаж сар нарны хорвоогийн тэгш дүүрэн эрхэм жаргал бүхнийг хүртэн мэдэрч явахын эрхэм ерөөлийг өргөе. Ахтан амжилт хүсье. Ахыгаа хайрлан хүндэтгэж явдаг шүү гэж хүндэтгэсэн таны үргэлжлэл дүү Мягмар сүрэнгээс нь гэсэн хүндэтгэл иржээ. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Эрхэм сайхан дүүдээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, дүүдээ хайртай шүү гэж хэлье. За. За, тэгэлгүй яах вэ. Тэгээ нэгэн сайхан дуун цацдыг хүндэтгэн дүүгээс нь ахад минь зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. За, эрхэм ах минь сансан давар сарваснан гадагж яваарай. Өссөн бие нэрвэл эрхэлсэн ажилдаа манлайлж асаасан галынхан дүл бадамлан дүрэлзэж амьдрах орчин аз жаргал амжилт бүтээлэр мөнхөд халигж явахын дэлгэр өрөөлийг дүүгээс нь ахтан ерөөн хүсье. Үгийн дээдээр ерөө үргэлж жаргаж яваарай. Сэтгэлийн дээдээр ерөө сансан бүхэн нь бэлэг. Харсан тэнгэр нэвэж, даасан тэнгэр нь түшиг. Үеэлсэн өдөн үргэлж хиймортой. Үеийн үед жаргаж явахын дэгш дүүрэн тансаг ерөөлийг ахтан өргөн дэвшүүлж баярын мэнд хүргэе. За, тэгээд энэ хорвоогийн тэгш тансаг жаргал бүхнийг танд болон таны амьдрал гэр бүлд хүсье. Баяртай. За, баярлалаа. За, сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн ахтаа хүндэтгэж зориулсан дүүд нь дөрвөн баяртай дүүрсэн сайхан жаргал бүхнийг дээдлийн өрөөн хүсье.